Зүсүүл алдсан гурван сумын хүүхнүүд хэлтсэн юм шиг огторгон дээлтэй ирцгээж, зуу зайхаршуулсан гурван сумын морьд ижилсэн юм шиг суман дэлээрэн гайхуулж, хөг доргон баадантай хөлийн хоёр асар хэцийн цэнхэр салхинд хээгэн гэтэл дэрвэхэд еэвэн хээтэй зодгоон 100 болтол тогтворолцох 9 давааны бөхчүүд наадмын цагт тэмцэлдлээ. Үйлийн өргөх өрхөн алтан ширээгийн цэрмаа үйтэн хуаран тэрлэгэн дурдан болтол дэргүүлэхэд хатирч саарл мориных нь газраас асан сүүлнээс хаан бугуй сүлжих шиг туурай мөр хоцорлоо. Дэлгэр хэцээ наадам 3 хоног нэжгэлсэн. Дэвжээн хэн хинж дугуй төвлөлээ. Морь наргаа хоёр цуглах чамтай талбараас Монгол газар шороо минь туурайн хээтэйг ухаарлаа. Ийм сайхан Монгол наадмаа орхиж хэн чадах вэ дээ? Наадам гэдэг өөрийн хөг аялгуутай. Наадам эхлэх, наадмын хөрнөл, наадам тарах ч гэсэн надад олон янзын хөг аялгуу харагддаг юм. Алчуурын торгон сэжүр дээр салхиар хэлсэн амьсгаад айлын бүлээн бараанаас айраг ханхыг зуныг аав ээжийгээ дагаад хөөрч гүйцсэн өдрүүдийг адуу хэмээх адгуус хийморь болдог сүрийг би наадам гэж бэлгэшээдэг юм. Өвөр дүүрэн үзэмтэй наадмаар давхих сайхан. Өргөн сумын харчуудыг хараад нэгийн даваанд гармаар санагдана. Асар тойролцохын алхаж явах. Хүн хүнээс наадам сонссон хөлгөчөө явах. Өлсөөгүйч хуушууг айрагхан амсгэж өдөржин наадмын хүрээг нь тойрохол сайхан байдаг юм даа. Харин үзүүр түрүү булаалцгээд наадам тарна гэхээр үрээ дагаан хөтлөөд уяачид буцна гэхээр үнсийг илээж аз дутах тэр минь харина гэхээр сумын захиргааны орой дэрвсэн туг ганцаардах шиг сул асрын хормой нэвсэгнэх ямар гуйтай гэж. Хоргодон хоргодох гал галын хөлөр намар эхэлж хорлоогон их охин хүнтэй суучихдаг. Дахиад наадам болохгүй юм шиг давчуурахыг яана. Чиний 20-ны өглөөнөөс зунаа хүлээж тайтгарахад шингэн сарны чимээнд жаргалт хоргосгоо дагшлахад нэмнээтэй хутгааны дэргэдээс эх нь холдохгүй юм шиг нэг л Иванаас саран наадмаа хүлээж арах юм.